Байцгаана уу? За, өнөөдөр социологийн онол цахим хичээл хоёрын үндсэн сэдэв бол нийгмийн баримтчилтын парадигм, түүний тулгуур онолуудын талаар товч ярихаар бэлтлээ. Та бүхэн харж байна, энд Монгол гэр. За, яагаад нийгмийн баримтчилтын парадигм, түүний тулгуур онолууд Монгол гэртэй холбоотой юм бэ гэсэн асуулт гарах нь зайлшгүй. Тэгэхээр нийгмийн баримтчилтын парадигмыг үүсгэж байгаа түүний тулгуур онолууд нь бүтэц функционал онол, системийн онол, түнчлэн зөрчилдөөний онол байдаг. За, энэ онолуудын гол утга санаа бол жохомхүү Монгол гэрийн бэлэгдлэлээр илэрхийлэгдэх боломжтой гэж үзэж байгаа. Монгол гэр маань хичнээн үндсэн хэсгүүдээс бүрддэг. За, тэр үндсэн хэсэг бүрдэл болгон Монгол гэр гэдэг ойлголтыг хэрхэн яаж бий болгодог. За, түнчлэн Монгол гэрийг бүрдүүлж байгаа хэсэг бүр тодорхой үүрэг функц гүйцэтгэж байгаа гэдгийг бол мэднэ. Монгол гэрийг барихтаа хүртэл одоо тодорхой дэс дараалалтайгаар барьдаг. Ханаа дугуйлаад, баган тоноо босгоод, униа өлгөөд эхэлдэг. Энэ схемийн үдэн дээр бид нар бүтэц функционал онол, системийн онолын утга санааг бол тайлбарлаж хэлэх боломжтой болж байгаа. Монгол гэрийг бүрдүүлж байгаа тоон, хана, унь, багана, шал, бүрээс, цав гэх мэтийн энэ олон зүйл маань бол одоо Монгол гэр гэсэн ойлголтыг үүсгэж бий болгож байгаа зүйл байгаа. Тухайлбал одоо хаалга хүн орох, тэгээ хана бол одоо гэрийг хэлбэржүүлэн унь өлгөх, тоон бол одоо гэрэл орох боломжийг олгож байдаг ч гэдэг юм уу. Дотоод зохион байгуулалтыг харсан ч гэсэн энэ бол маш нарийн зохион байгуулалттай байдаг, тийм ээ. Гэрийн эзний суудал, хамгийн хүндтэй суудал нь хомороо орших ч гэдэг юм уу. Хамгийн хүндтэй хэсэг хомор хэсэгтээ бурхнаа залгах, мөн одоо өөрийнхөө ах дүү хамаатан садан хайртай дотно хүмүүсийн зургийг өлгөх ч гэдэг юм уу. За, гэрийн баруун талаар эрчүүд голлож суудаг бол гэрийн зүүн талаар эмэгтэйчүүд голлож суудаг. За, бид нар бол гал голомтоо гэрийнхээ одоо голд залдаг. Гэх мэтийн ийм бүтцийн хувьд бол маш нарийн бүтэц зохион байгуулалттай байдаг. Хэрвээ одоо нар тон голлох юм бол бид бүхэн өд дунд боллоо гэдэг ч юм уу, ингээд гэртээ сууж байгаад цагаа тодорхойлж чаддаг ард түмэн. За, нийгмийн баримтчилтын парадигмын сонгодог төлөөлөгчдийн тоонд бол бид нар позитивист болон организацист чиглэлийн социологийн онол төлөөлөгчдийг амар олон үздэг. Энэ жишээлбэл Огюст Конт, Герберт Спенсер, Дүркхейм нарыг бол дурдж болно. За, орчин үеийн төлөөлөгчдийн тоонд бол бид нар функционал системийн онол болон шинэ функционал онолын төлөөлөгчд болох Талкот Парсонс, Роберт Мертон нарыг бол хамруулан үздэг. А нөгөө талаас нийгмийн баримтчилтын бас нэгэн одоо бие даасан их чухал тулгуур онол бол бүтцийн онолууд болдог. За, энэний гол төлөөлөгчдийн тоонд бол бид нар Фердинанд Соссюр, а түнчлэн Леви Стросс нарыг бол оруулан хэлж болно. Дараагийн тулгуур онол бол зөрчилдөөний онол байна. За, энэ зөрчилдөөний онолын гол төлөөлөгчдийн тоонд бол Карл Маркс, Койзер, Ральф Дарендорф гэсэн одоо сонгодог төлөөлөгчд ордгийг бол та бүхэн санаж байгаа байх. За, ингээд Огюст Конт та бүхэн харж байна. Огюст Конт бол нийгмийн статик ба динамик зүй тогтлогын хүрээнд энэ бүтэц функционал асуудлыг бол тавьсан байдаг. Жишээлбэл нийгмийн үндсэн шинжийг хүн ам, газар нутаг, боловсронгуй засаглал гэх мэтийн одоо үндсэн зүйлүүдээс бүрдэнэ гэж үзээд, а нийгэм бол өөрөө динамик болон статик хэлбэртэйгээр оршин тогтнож байдаг гэдэг. А нийгмийн статик гэдгийнхээ дор бол нийгмийн тогтвортой байдлыг хэлээд, за түүнийг хангаж өгч байдаг нийгмийн тодорхой институтүүд байдаг буюу гэр бүл, төр засаг, шашин гэсэн энэ нийгмийн томоохон институтүүд гэр бүлийн статик байдлыг хангаж өгч байдаг гэж үзсэн байна. За, харин нийгмийн динамик байдлын дор бол нийгмийн өөрчлөлт хөгжлийн асуудлыг авч үзсэн байдаг бөгөөд, за энэ өөрчлөлт хөгжлийг явуулж байдаг хүчин зүйлийг бол анхдагч болон хоёрдогч хүчин зүйл гэж авч үзээд, анхдагч хүчин зүйлээ бол оюун санааны хүчин зүйл бол анхдагч хүчин зүйл байдаг. За, жишээлбэл энэ дээрээ нөгөө өмнө ярьсан оюун санааны хөгжлийн гурван шатны хуулиа дурдсан байдаг. За, мөн хоёр дахь хүчин зүйл нь бол нийгмийн динамик байдлыг хангаж өгч байдаг улс төр эдийн засгийн хүчин зүйлсүүд юм а гэсэн ийм санааг бол Конт бол ярьсан байдаг. За, дараагийн төлөөлөгч болох Герберт Спенсер бол өөрөө энэ социологийн судлах зүйлийг буюу нийгмийг органицизм, эволюционизм гэсэн хоёр үндсэн зарчмын үүднээс тайлбарласан байдаг. Нэг талаас органицизм гэдэг бол нийгэм бол яг хүний бие организмтай амьд организмтай ижилхэн гэж үзсэн байдаг, тийм үү? А харин энэ амьд организм маань одоо органик бус биетээс хэд хэдэн бүлэг шинжээр ялгаатай байдаг гэдгийг зааж хэлсэн байдаг. За, үүгээрээ мөн нийгэм болон байгаль, байгалийн организм, амьд организм нар ижил төсөөтэй гэж бол хэлсэн байдаг. За, харин энэхүү нийгмийн организмынхаа хөгжлийг бол тайлбарлахдаа Спенсер эволюционизм гэсэн зарчмаа оруулж ирсэн. Энэ түгээмэл хувьслын хуулийн хүрээнд нийгэм, байгалийн амьдрал организм хөгжиж өөрчлөгдөж ирдэг юм а гэсэн санааг бол Спенсер хэлсэн байдаг. Энд бас Герберт Спенсерийн тэгш эрх чөлөөний тухай хуулийг бол бас нэг эргэн санаарай. Энэ хуулийн агуулга бол чухамхүү энэ нийгэм статик ба динамик хөгжлийн зүй тогтлыг бол тайлбарлаж өгсөн байдаг. За, дараагийн сонгогдох төлөөлөгч болох Эмиль Дүркхайм байна. Нийгэм үндсэн хоёр эв нэгдлээс бүрддэг юм а гэж. Нэгдүгээрт нь механик эв нэгдэл, хоёрдугаарт нь органик эв нэгдэл гэж хэлснийг бол энэ слайдаас та бүхэн харж байна. За, механик эв нэгдэл гэдэг бол хүн төрөлхтний ижил төсөөтэй шинжүүдээр буюу жишээлбэл хамтын одоо сэтгэлгээ, хамтын сэтгэл зүйч гэдэг юм ийм ижил төсөөтэй шинжлэр тулгуурлаж гарч ирдэг. Тухайлбал хүн болгон гэмт хэрэг гарахад жигшин зэвүүцдэг. Үүгээрээ бид нар ижилхэн байдаг. За, үүгээрээ бол нийгмийн механик эв нэгдлийг бол бүрдүүлж байдаг гэж хэлсэн. Харин нөгөө эв нэгдлийг бол органик эв нэгдэл. За, Дүркхайм органик эв нэгдлийн дор бол хүн төрөлхтөн эсрэг тэсрэг шинжээрээ буюу өөр өөр ялгаатай шинжээр нэгдэн бий болдог эв нэгдлийг бол тайлбарласан байдаг. За, энэ эв нэгдлийн гол хангагч хүч нь бол хүн төрөлхтний нийгмийн гишүүдийн хооронд оршин байгаа хөдөлмөрийн хуваарь гэж үзсэн байна. Хүмүүс хөдөлмөрийн хуваарийн тусламжтайгаар нэгнээс хамааралтай болдог. Талх тарьдаг хүн гуталчнаас хамааралтай болдог, гуталчин мал малладаг, арь шир нийлүүлдэг хүнээс хамааралтай болдог. Ингээд энэ бол нийгмийн органик эв нэгдлийг бүрдүүлж идэг юм гэсэн санааг бол Дүркхайм бол хэлсэн байгаа. Энэ одоо сонгогдох төлөөлөгчдийн ирсэн гол зүйл маань бол эцсийн дүндээ нөгөө бүтэц функционал системийн онолуудын эх сурвалжийг бол энэхүү тайлбарласан байгаа. За, орчин үеийн төлөөлөгчдийн хувьд бол Parsons, Merton нарыг бид нар энд ярих ёстой. За, энэ хүмүүсийн гол санаа бол тэр нийгмийн бүтэц функционал онолууд, системийн онолуудын талаарх үзэл баримтлалаа боловсруулснараа нийгмийн баримтчилтын парадигмын гол утга санааг бол илэрхийлж байгаа. Систем гэж ойлголт их чухал байдаг. Тэгэхээр энэ систем гэдэг ойлголт маань бол чухамхүү тэр бүтэц функционал онолын одоо тулгуур ойлголт байдлаар бол болж гарч ирдэг л дээ. А Parsons үзэхдээ ер нь социологийн онол арга зүй юуг судлах ёстой юм бэ гэж, юун дээр тулгуурлах ёстой юм бэ? Аналитик реализм дээр тулгуурлаж үзэх ёстой. Өөрөөр хэлбэл аналитик реализм гэдэг бол нийгэм гэдэг бол бодитоор оршиж байдаг ийм тогтолцоо. За, энэ бол тодорхой хууль, объектив хууль зүй тогтолцооны талаар хөгжиж байдаг юм байна. За, тэгэхээр социологийн гол зорилго бол энэ объектив гадаад ертөнцийн мөн чанарыг логик рационал байдлаар илэрхийлэн тань мэдэхэд оршино гэж үзсэн. Энэ бодит байдлыг бол маш асар олон тооны одоо системүүд, дэс системүүд, түүнийг бүрдүүлэгч хэсгүүд бол бүрдүүлж байдаг гэж Parsons үзсэн байна. Харин энэ элемент хэсэг бүрэн дэс систем болгон бол нийгэмд тодорхой функц үүргийг гүйцэтгэж байдаг гэж. Энэ бүхэн бол өөрөө Parsons-ын үзснээр, за мөн түнчлэн Мертон ч гэсэн энд санал нэг байдаг, тийм ээ. Энэ бүхэн бол системийг бүрдүүлж байгаа. А тэгвэл систем гэж юу юм бэ гэдгийг энэ хоёр эрдэмтэн нэгдүгээрт нь систем гэдэг бол хэсгүүдийн харилцан хамаарал буюу харилцан журамлагдсан байдал гэж ойлгож байна. За, систем бол хэзээ ямагт тэнцвэрээ хадгалахыг эрмэлзэж байдаг. Өөрийгөө хадгалахыг, өөрийгөө нөхцөл байдлыг асган зохицуулах, өөрийгөө хөгжүүлэх, боловсронгуй болгох, мөн гадны одоо халдлагаас өөрийгөө хамгаалах чиглэсэн ийм шинжийг агуулж байдаг. Хоёрдугаарт нь систем бол аливаа урьдчилан прогнозлох боломжийг бол олгож байдаг. Энэ өнөөдөр ийм байна, маргааш ингэж хөгжинэ, энэ хоорондын харилцаа бол ингэж явж байна гэдгийг бол урьдчилан хэлэх судлах боломжийг бид нарт олгож байдаг. За мөн системийн үндсэн элементүүд бол өөр хоорондоо зөрчилгүй, харилцан бие биентэйгээ уялдаа холбоотой нөхцөлдүүлснээрээ системийн үйл ажиллагаа хэвийн явах боломжийг олгож өгч байдаг. За түүнчлэн системийн үндсэн хэсгүүд бол өөрөө өөр хоорондоо шүвшилдсэн байдаг. Энэ өөрөөр хэлбэл нөгөө бас л зөрчилгүй байхыг хэлдэг. Энэ бол системийн үндсэн чанарууд гэж энэ эрдэмтэд бол үздэг. Энэ бол мөн одоо нөгөө системийн онол, бүтэц функционал онолын үндсэн агуулгыг бол энд ингэж илэрхийлж хэлж болно. За мөн системийн шинж чанаруудыг энэ эрдэмтэд бол хэлсэн байдаг. Системийн шинж чанар бол эмх цэгцтэй, харилцан хамааралтай, тогтвортой, тэнцвэртэй, статик байдлаас динамик байдал руу шилжиж байдаг ч юм уу, динамик байдлаас харьцангуй тогтвортой байдал руу шилжиж байдаг ч гэдэг юм уу. Мөн одоо хэсгүүд нь өөр хоорондоо харилцан нөлөөлж байдаг гэсэн ийм шинжүүдийг агуулна. Түүнээс гадна системийн үндсэн шинжүүд бол гаднах орчноос зайгаа барьдаг, өөрийгөө хадгалан үлдэх эрмэлзэл рүү, өөрөөр хэлбэл нөгөө төв рүү тэмүүлэх хүч үйлчилж байдаг. Тодорхой хэмжээгээр хуваарилалт буюу функционал ялгаа руу тэмүүлж байдаг. Энэ маань төвөөс зайлах. Хүчний хуулиар тайлбарлагдаж байдаг ч гэдэг юм уу. За, ингээд системийн гол санаа, энэ бүх зүйл бол үндсэн шинжүүд нь нөгөө системийн интеграцлыг буюу нэгдмэл байдлыг бий болгож өгч байдаг юм а гэсэн санааг бол энэ бүтэц функционал системийн онолын төлөөлөгчд бол авч үзсэн байна. За, Парсонсын одоо үзэл баримтлалыг энэ схем дээр товчхон харъя л да. Энд бол одоо нэгдүгээрт нь системийн зарим ойлголтыг тайлбарласан байна. За, Парсонсын үзснээр бол ерөнхийдөө нийгэмд бол үндсэн дөрвөн дэд систем байдаг. Энэ нь бол соёлын зан үйл, бие хүний нийгмийн. За, энэ дэд системүүд өөр хоорондоо уялдаа холбоотой харилцан нөлөөлөл, харилцан үйлдэлд орчих бөгөөд энэ нь бол бүхэлдээ тухайн нөгөө системийн шинжүүдийг илэрхийлж байдаг, тийм ээ. Нэгдүгээрт нь систем бол харилцан уялдаа холбоо бүхий тус тусын чиг үүрэг функц бүхий тогтолцоо гэж үзэж байна. За, нөгөө талаас функц гэдэг бол системийн хэрэгцээ шаардлагад нийцсэн тийм цогц үйлдэл гэж тодорхойлсон байгаа. За, энэ функц нь бол Parsons үзснээр үндсэн дөрвөн одоо функц байдаг. AGIL функцийн шинжилгээ байна. Энэ бол нийгмийн системийн дасан зохицох нөхцөлийг хангаж өгч гадаад орчноос өөрийгөө хамгаалах мөн гадаад орчны хэрэгцээ шаардлагад нийцүүлэн өөрийгөө өөрчлөх чадварыг бол хэлж яадаг. За, хоёр дахь бүлэг функц бол зорилгодоо хүрэх. За, энэ функц бол нийгмийн системийг бүрдүүлж байгаа бүх элемент хэсэг болгон нийгмийн өмнө тавигдсан зорилгод хүрэх үйл ажиллагааг нөхцөлийг хангаж өгч байдаг. Тэр лүү тухайн нийгмийн мэдэлд байгаа хязгаарлагдмал нөөц боломж, тийм ээ, цаг хугацаа, хөрөнгө мөнгө, хүний нөөц зэрэг одоо ийм хязгаарлагдмал нөөц боломжийг энэ зорилгодоо хүрэх үйл ажиллагаагаар дайчилж өгөхөд тус болж байдаг ийм функц байх нь. За, дараагийн нэг үндсэн функц бол нэгдмэл байдлын функц буюу integration. За, энэ функц бол системийн нэгдмэл байдлыг хангаж системийг тарж бутархаас, алга болохоос хамгаалж байдаг. Дараагийн нэг үндсэн функц бол хурцдмал байдлыг намжаах буюу latency. Нийгмийн олон элемент хэсгүүд бол хүссэн хүсээгүй тодорхой зөрчлийг бий болгож байдаг. Нийгмийг тэр зөрчил байдлаа даван туулах, нийгэм өөрийнхөө нэгдмэл байдлыг хангаж өгөх ийм боломжийг хангаж өгдөг гэсэн ийм утга учиртай байна. Энэ бүгдийн үр дүнд бол нийгмийн систем бол өөрөө эмх цэгцтэй, тогтвортой, за өөрчлөгдөн дасан зохицох чадвартай, хөгжих боломжтой ийм институт болж гарч ирдэг юм байна гэж ойлгож байна. За, тэгэхээр энэ утгаар нь бид нар тухайлбал нийгмийн ямар ч институтыг авч үзэж болно, тийм үү? Гэр бүлийг авч үзэж болно. Та бүхэн өөрсдийнхөө гэр бүлийн жишээн дээр энэ функцийг авч үзэж болно. За, төрийн ямар ч байгууллагыг авч үзэж болно. Гэх мэтийн одоо их олон жишээн дээр энийг тайлбарлаж болж байгаа. Ер нь нийгмийн баримтчилтын тулгуур онолууд, саяны бидний хэлдэг бүтэц функционал болон системийн онолуудын гол шинжилгээний түвшин бол макро түвшний шинжилгээ байдаг. Тэгэхээр энэ онолуудыг бид бүхэн хэзээ хэрэглэдэг вэ гэх юм бол ялангуяа бодлогын судалгаа шинжилгээний үед энэ нийгмийн баримтчилтын парадигмын тулгуур онолуудыг ашиглах боломжтой. Хоёрдугаарт нь төрөл бүрийн мониторинг үнэлгээний судалгаанууд дээр энийг бол ашиглах боломжтой байдаг л да. Тухайлбал бодлогын судалгаа шинжилгээний хүрээнд бол бид нар нийгмийн гадаад дотоод бодлогыг авч үзэж болох нь төр засгаас хэрэгжүүлж байгаа нийгмийн халамжийн бодлого ч гэдэг юм уу, эсвэл гадаад улс орнуудтай харьцаж байгаа гадаад бодлогын шинжилгээ хийхэд бол бид нар энэ бүтэц функционал болон системийн онол буюу нийгмийн баримтчилтын парадигмыг ашиглаж болох нь байна. За, түүнчлэн нийгмийн хөгжлийн асуудлыг, тийм ээ, нийгэм маань 2020 онд ямар байгаа, 2030 онд ямар болох юм, 40 онд ямар болох юм гэдэг ч юм уу, ийм одоо шинжилгээ хийхэд бол энэ онолыг ашиглаж болно. За, мониторинг судалгааны хүрээнд бол бид нар нийгмийн янз бүрийн институтийн, тухайлбал байгууллагын институцийн шинжилгээ хийхэд ашиглаж болно. За, мөн төрийн үйл ажиллагаа, үйлчилгээний шинжилгээг бол энэ парадигмын тусламжтайгаар хийх боломжтой болж байгаа. Онолын парадигмыг ашиглах дээр бол бид нар энэ PEST шинжилгээний загварыг бол бас нэлээн түгээмэл ашигладаг. PEST шинжилгээ гэдэг бол одоо дөрвөн англи үгний товчлол байгаа. За, тухайлбал би үндэсний үйлдвэрлэлийг дэмжих төрийн бодлогыг судалж үзье гэж шийдэх юм бол нийгмийн баримтчилтын парадигмын тулгуур онолуудыг ашиглаж болно. За, энэ тулгуур онолуудын тусламжтайгаар олж авсан мэдээлэлдээ бол PEST шинжилгээний загварыг ашиглаж болдог. Ер нь бодлогын макро орчин гэдгийг нийгмийн баримтчилтын парадигмын үүднээс тодорхойлох юм бол энэ бол нөгөө бодлогын өргөн хүрээд нөхцөл байдал буюу улс орон үндэстний болон олон улсын түвшинд үүссэн бодит байдлыг бол хэлж байгаа. Тийм ээ? Энэ бол макро орчин. За, тэгвэл энэ орчинд нийгмийн баримтчилтын парадигм тулгуур онолуудын үүднээс шинжилгээ хийж болж байна. За, харин энэ бодит байдалд нөлөөлж байгаа хүчин зүйлсийг бол бид нар дараах байдлаар авч үзэж болно. Тухайлбал. Олон улсын гэрээ хэлцэл маань юу байна? Үндсэн хууль маань хэрхэн яаж заасан байна гэдгийг үзнэ. Мөн бодлого боловсруулагчдын харгалзан үзэхээс зайлшгүй одоо ард олны санаа бодол, нийгмийн хөгжлийн бодит нөхцөл байдал, эрэлт хэрэгцээ гэх мэт ийм хүчин зүйлүүдийг бол бид нар макро орчинд нөлөөлж байгаа хүчин зүйлсийн хүрээнд авч үзье гэж төсөөлье. Жишээл political factors буюу улс төр бодлогын хүчин зүйлс гэдгийг бид нар авч үздэг. За, тэгвэл үндэсний үйлдвэрийн жишээн дээр бол эрх баригч нам, түүнээс засгийн газрын бодлого, гадаад улс орнууд, олон улсын байгууллагуудыг байгуулсан гэрээ хэлцэл гэдэг зүйлүүдээр бид нар шинжилэн үзэх шаардлагатай болно. Тухайлбал бид нар одоо дэлхийн худалдааны байгууллагад элсэн орсон юм бол бид нар татварын ямар бодлого барих ёстой, гадаад худалдааны ямар бодлого барих ёстой юм бэ гэдэг хүссэн хүсээгүй тэр байгууллагын дүрэм журамд нийцүүлэн харж үзэх хэрэгтэй болно. За, түнчлэн манай одоо засгийн эрх барьж байгаа улс төрийн нам энэ асуудлыг хэрхэн яаж үзэж байгаа гэдгийг бид нар харгалзан үзэх хэрэгтэй болно. Засгийн газар нь ямар үйл ажиллагааны хөтөлбөр дэвшүүлсэн гэдгийг үзэх хэрэгтэй болно. За, энэ бол нөгөө системийн шинжилгээг ашиглах боломжийг харуулж байгаа. За, PES шинжилгээний дараагийн түвшин бол economical factors буюу эдийн засгийн хүчин зүйлс байгаа. За, тэгвэл бид нар үндэсний үйлдвэрлэлийн талаарх төрийн бодлогын шинжилгээ хийхийн тулд нэгдүгээрт нь улс орныхоо эдийн засгийн өнөөгийн хөгжил, за мөн түүхэн хөгжлийн явцыг, түнчлэн өнөөгийн боломж бололцоо, хүчин чадал маань ямар байгаа юм гэдгийг заавал тооцон үзэж энэ бодлогын шинжилгээг хийх хэрэгтэй болж байна. За, дараагийн одоо шинжилгээний нэг чиглэл бол social factors буюу нийгмийн хүчин зүйлс гэдгийг үзнэ. За, тэгэхээр үндэсний үйлдвэрлэлийг дэмжинэ гэсэн бодлогыг шинжилгэхийн тулд ард олны санаа бодол, за нэг улс төрийн сөрөг хүчин энэ асуудлыг хэрхэн яаж хүлээж авах юм, яаж тайлбарлах юм. За, бусад одоо олон оролцогч талууд энэ асуудлыг яаж авч үзэж байгаа юм бэ гэдгийг бол тооцон үзэхээс аргагүй болж байна. За, ингээд дараагийн нэг шинжилгээний загвар нь бол technological factors буюу техник технологийн хүчин зүйлс шинжилгээ байна. Тухайн үндэсний үйлдвэрийн хөгжлийн бодлогын шинжилгээ хийхдээ шинжлэх ухааны технологийн хөгжил дэвшил, за техник технологийн хөгжлийн түвшин манай улс оронд энэ ямархуу байгаа юм бэ, гадаад улс орнууд ямархуу байгаа юм бэ гэдэг энэ зүйлүүдийг шинжилэн авч үзэх болно. Ийм шинжилгээ хийж байж бид нар үндэсний үйлдвэрлэлийг дэмжих төрийн бодлогыг шинжилэн судлах боломжийг олгож байгаа. За, энэ боломжийг олгож байгаа онолын чиг баримжаалал нь бол нийгмийн баримтчилтын парадигм бол байж болж байгаамаа. Бид бүхэн нийгмийн баримтчилтын парадигмын талаар зарим нэгэн тулгуур онолуудын асуудлыг бол авч үзлээ. За, энд бол би гол анхаарлаа бүтэц функционал системийн онолууд дээр бол хандуулсан байгаа. За, зөрчилдөөний онол болон бүтцийн бусад одоо онолын шинэ функционал онолуудын асуудлыг бол бид нар бас бие даан судлах шаардлагатай байгаа. Та бүхэнд бол би дараах даалгаврыг бол өгж байна. За, нэгдүгээрт нь та бүхэн мэдлэгээ баталгаажуулах ёстой. Өмнөх одоо цахим хичээлүүдийг судлах, ашиглах ном зохиолуудыгаа судлан үзэх хэрэгтэй. Дараагийн даалгавар бол хичээлээр олж авсан мэдлэг ур чадвараа шалган үзэх, баталгаажуулах хэрэгтэй болж байна. За, энэ хүрээнд бол та бүхэн өнөөдрийн бидний үзсэн хичээлийг хэр сайн ойлгосон бэ гэдгийг бол харах хэрэгтэй. Нийгмийн баримтчилтын парадигм гэж юу юм, түүний тулгуур онолууд гэж юу болдгийг. За, түүнийг одоо хэрхэн яаж тайлбарлаж болох вэ гэдгийг бол мэддэг болсон байх ёстой. За, ингээд дараагийн даалгавар бол эндээс ургаж гарч байгаа. Тэгэхээр та бүхэн төрийн аль нэг байгууллагыг сонгож аваад тэр байгууллагын бодлого шийдвэрийг ПЭС шинжилгээний үүднээс шинжлэх оролдлого хийх ёстой. Дараах ном зохиолуудыг ашиглах ёстой. Би энд бол зөвхөн одоо монгол хэл дээр байгаа Монгол Улсын их сургуулийн номын санд монгол хэл дээр байгаа зарим нэгэн эх сурвалжийг бол дурдлаа. Холбоос нь бол дараах байдлаар харж байна. Энэ холбоосоор ороход Монгол Улсын их сургуулийн социологийн нийгмийн ажлын тэнхимийн эрхлэн гаргадаг социологи сэтгүүлийн бүх дугаарууд бол онлайнаар тавигдсан байгаа. За, анхаарал хандуулсанд баярлалаа.